Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Үндэсний бичгийн 13 дахь хичээл маань эхэлж байна. Өнөөдрийн хичээлийн маань сэдэв үйл үгийн хэв болон байдлын даврыг зөв бичих. За, хэвийн даврууда танилцуулъя. За, бусдаар үйлдвэрлэх хэвийн даавар маань, за, уул үйл гэдэг даавар байна. За, мөн бусдаар үйлдвэрлэх хэвийн га гэ гого даавар даавар байна. За, бусдаар үйлдвэрлэх хэвийн илгаа даавар байна. За, мөн бусдаар үйлдвэрлэх хэвийн а э о у дааврууд байна. За, цаашаага бусдын эрхэнд үйлдвэрлэх хэвийн эгд даавар байна. За, бусдтай хамтран үйлдэх хэвийн элд даавар. За, харилцсан үйлдэх хэвийн элц гэсэн ийм дааврууд Монгол хэлэнд байдаг. За, эдгээр дагуулыг үндэсний бичгээр хэрхэн бичдгийг авч үзье. За. А дагуур маань эр үгэнд га гэж үчин, эм үгэнд гэ гэж үчин. За, илгаа дагуур. За, гатай байгаа учраас эр үгэнд гэтэн эм үгэнд. За, га гэ дагуурыг маань ган эр үгэнд гэн эм үгэнд залган бичнэ. За, уул үйл даврыг эр үгэнд гуул, эм үгэнд гүүл гэсэн даврыг залгаж, за, холбох хэвшийн дүрмийг баримтлан бичдэг байгаа. За, одоо эдгээр дагуурудаа үгэнд хэрхэн залгаж бичгийг авч үзье. За, уул үйл дагуурыг, за, эр гэсэн үгэнд эр, эрүүл. За, эм үг учраас эм үгийн гэтэ гүүл дагуур орсон байна. Бод гэдэг үг эр үг учраас гуул дагуур орсон байна. За, га дагуур. Арил га. За, га дагуур. Арил гэдэг үгэн дээр га даавар орсон байна. Нис гэдэг үгэн дээр хэ даавар ороод нисэг гэсэн үг болсон байна. За, илгаа даавар. Суу гэсэн үгэн дээр илгаа суулга. Гүй гэсэн язгуур дээр гүйлг, буюу илгээ. За, а э даавар маань нур. Нур гэсэн язгуур дээр нураа. А, сүн гэсэн язгуур дээр сүнүгэ. За, ингэж орсон. За, эдгээр үйл үгийн үндсүүд маань дандаа эгшгээр хөвчлэн эгшгээр төгссөн үндсүүд харагдаж байна. За, нис гэдэг маань нис гэдэг үгэн дээр л одоо гэрэлж төгссөн үндэс орж ирсэн байна. А, нис арил гэдэг үгэн дээр бусдын дандаа эгшгээр төгссөн үгнүүд байна. За, хэвийн бусдын дагуурууд. За, бусдын эрхэнд үйлдэх хэвийн игда дагуурыг. За, эр үгэнд эр үгийн гэтэг бичнэ, эм үгэнд эм үгийн гэтэг дагуул бичнэ, залган бичнэ. За, элд даавар маань хамтран үйлдэх хэвийн элд даавар. За, элд эр эм үгийг үл харгалзан бүх үгэнд залган бичнэ. За, элд дааврыг мөн адилхан бүх үгэнд залган бичнэ. Бичгтээ холбох хэвшийн дүрмээ баримтлана. За, эдгээр үгсэд дагуурудаа залган зөв бичцгээе. За, бичнийг үүдэрэ харцгаая. За, яри гэдэг үгэн дээр яри игда. За, эр үгийн гэт яригд. Унш уншигд. Бод бодогд. Бич бичигд. Хар харагд. За, бари гэдэг үгэн дээр элд даавар. Бари элдүү. За, тул элдүү. Өрис элдүү. Хөөр элдүү, зод элдүү хэмээн бичнэ. За, багш нь, за, багштай хамтран үүдээ цуг бичцгээе. Байр гэсэн үгэн дээр элдүү.
За байр гэсэн үг маань эгэр төгсөн и ихшгэр төгсөн учраас элд даврыг шууд залгамжж байна. За тулд За тулд гэсэн үг маань тул гэдэг одоо дэвсгэрээ төгсөн тийм ээ. Элд гүйвэлшээ төгсөн учраас элд даврыг залгахтаа дунд нь холбох гişгийн дүрм гарч ирсэн байна. Гидсч ирсэн байна. За энэ дүрмийг дараагийн одогчдүүдээр багшин тайлбарж өгнө. За өрс өрс гэдэг маань эс дэвсгэрээ төгсөн. Өри сүлдөө гүжчнээ. За хөөрөлд эрээр төгсөн байна. За мөн адилхан холбох гiş гарч ирнэ. Хөөрөлн дүү. Хөөрөлд. За. Задуу, задалд. Задулан дүү. За гişгэр төгсөв байна. За дараагийнх нь элт даврыг ярил, ярил цаа. Яри илца. Ярилца. Хөтөлц, хөтөлөн, хөтүүлүүлцээ гэж чинь. За, гидс авч ирнэ. Хөө, түү, лүлэн, цээ. Хөтүүлүүлцээ. За, бичи илцээ. Бичил зөвлөн би чи илэн цэ хэлэл зөвлөн хэлээ хэлэл цэ хэлэл цэ за ширтэ илцэ за ингэж залган бичгэнэ. Дараагийн маань давхар бол үйл үгийн байдлын давхар аа. За. За, энгийн үйлдэх байдал маань тэг үтээрт. Тэгэхээр нөхцөлгүй давхаргүй гэсэн үг. За, бүрэн үсгийн үйлдэх байдал маань чиха чихээ гэсэн давхартай байна. За, төр үйлдэх байдал маань зана, зинэ. За, олноор үйлдэх байдал маань цага, цэгэ. За, эрчимтэй үйлдэх байдал маань эсхи гэсэн ийм дагуурудтай байх нэ. За эдгээр дагууруд үгэнд хэрхэн одоо ордгийг авч үзье. За бүрмэс үйлдэл үйлдэл дээр. За чих дагуурыг уучиха, эр үгэнд чиха, эм үгэнд чихэ гэж бичнэ. За жишээ үгтэй бүгдээр танилцъя. За суу гэсэн үг. Суу. Суу гэсэн үг маань ихшгэр төгсөн учраас чиха. Шууд залгаж байна. Чиха. Суу чих. За, ав чих. Яв чих. Цад чих. Хар чих. Сур чих. Хэл чих. Өс чих. Бич чих. Бэлд чих. За, гэсэн эдгээр үгнүүд байна. За төр үлдэх байдал маань зана. Зана зинэ. За жишээ үгтэй танилцъя. За суузан, авцэн, явцэн, гарцэн, харцэн, тулцэн, байцэн, босцэн, хүлээцэн, өгцэн. За дараагийн байдал нь олноор үлдэх байдал бол цагаа цэгээ. Давартай олноор үлдэх. За олон хүмүүс ингэж хамтарч үлдэж байгаа гэсэн санаатай. За жишээ өгтөө танилцъя. Харцгаа. Авцгаа. Явцгаа. Сурцгаа. Бууцгаа. Босцгоо. Байцгаа.
алцгаа, үдцгээ, бэлдцгээ, хийцгээ, өгцгөө. За гэсэн жишээ өгөөд байна. За дэвтэртээ тэмдэглэж аваарай. За эрчимтэй үлдэхүй байдлын эсхий дагуур. За эсхий. За жишээ үгээ бүдэрэ харъя. Тата эсхий. Ав гэсэн үгэн дээр ав гэсэн үг маань абу эсхий. Зогс эсхий. Зогс эсхий, хоцор эсхий. Явсхий, бос эсхий. Гүй эсхий, хөтл эсхий. Бүх эсхий. Дуул эсхий. Дуулах сонсох гэсэн үг. Гэдэй эсхий, өгсхий гэсэн үг. За энэ дундуур ингэдэг гэдснүүд гарч ирж байна тийм ээ. Гэдснүүд гарч ирж байна. Гэдэс жиргэж байна. Энэ өг гэдэг үгэн дээр гүү гэсэн үе жиргэж байна. Өг гэдэг маань өөрмөц хоёрлттай үг байдаг байгаа. За энэ хол хөгшийн дөрмийн дараагийн хэсгэл дээр дэлгэрэнгүй танилцуулна. За гэргийн даалгавартан. За энэ кирилээр өгсөн үгний оронд яах нь өнөөдрийн үтсэн хэв байдлын дагуурудаа дагууруудтай эдгээр үгсийг бичээд холбоог бүтээгээрэй. За өнөөдрийн хичээл өнөөгөр өндөрлөж байна. Та бүхэнд амжилт хүсье.